ayırla. Zani dek sansıda şo. Yen oda kovintin tüsü yumu. Songodin tüsü yumu gizim marganchin. Dede anırt margangu haruldu gizim. Yen oda songodin tüsü. Dene da tutuk önüdür yerciga şo. Yen tüsü boluol öngürsün jilin. Arun negin sarayın arun tağın gizim batlıq çin tüsü. Arun negin sarayın arun tağın gizim kovinti surukç bağım. 12 сарын ихээр би нөгөө самбар дээрээ зогсоод хөрлөө батар сайдд хандаж нэлээд хэдийн хэлсэн. Энэ хүн жаахан хүний өгтөөхө байлцсан юм шиг байл. Гэхдээ би Монгол улсын төлөө хэлсэн. Наад сонгууль энэ төсөв чинь сонгуулийн төсөв болчихлоо. Ялангуяа та нар ингээд 500 объект одоо хуучин явж исэн 500-аад объектийг үргэлжлүүлнэ. За болж байна. 900 объект шинээр байна гэж одоо төсөв хийдэг чинь. Тэр ч юм шүү Хөрлөбаатараа. Би хөрлсөхөд хандахгүй байна. Ерэн зүгээр энэ танай засгийн энэ засгийн хараад байх нь Хөрлөбаатар дээр энэ мөнгөний болоод эдийн засгийн бүх эрх мэдэл яваад байна. Тэрэндээ жаахан сагаад их буруу юм хийгээд байна. Тэгэхээр 900 ши объект барьж байгаа байхгүй. Одоо тэгээд төрөөчийн чин зөргийн гишүүний асуудал зөв шүү дээ. Гэхдээ нөхөр Хөрлөбаатар чи ямар нэгэн байшин нэ барьчихсан бол усан бассан барьчихсан бол доторхын яан санх хөөж ийх юм. Эн чинь өнөөдөр гарч байгаа асуудал биш бүх үеийн засаг дээр л байсан асуудал шүү дээ. Тийм учраас бид танд танд үшээ би Монгол улсын хөрөнгө өргөдөж байгааг хараад ийм олон объект сонгуулийн жил битий шинээр барина гэж оруулаач гэж хүссэн. Тэгс ч хуцаа гэж хийсэн. А одоо өнөөдрийн төсвийн тодтол бол ковидх биш шүү. Улсын хөрөнгийг алдаа хийсэн шүү. Яг энэ өвчин зовлон гэвэр олон юм яриад явахгүй би яриагүй. Ер нь бол тэр ковид хууль гэж батлаад засгийн газар руу эрх мэдэл өгдөг чинь улсын хурл өөрөө автоматар өөрөө хэрхэс татгалцсан шүү дээ. Гэхдээ яг нэг 60 хэдэн амт учраас тэгэл юм хэлдэг амт юм байхгүй тэгэл дууснала. Энэ бол Монголын төрийн эрх мэдэл хуваарлаж байгаа ноцтой зөвчсөн. Тэр нэр нь даламдүүлж дураараа дөрөгсөн ковид дээр бол би тэгж бодож. За тэгээ би асуулт руу орё да. Хүрлээмийн тийм учраас яг хүмүүсийн үгийг сонс. Одоо энэ хүн Амбат сая ингээд төсөв тодтол хийх тухай юм ярихаар л цаавал хүнийг сөргөх юм. Эдийн засгийг сэргээх гэж төсөв тодтол хийдгүүч хэрэг шиг. Гэтийн ингэж одоо хүнийг мохорлаад байл. Тэр хүн чинь санаа хэлээд нь шүү. Энэ эдийн засгийн энэ төсөв тодтол хийсээр төсвийн байдал сайжрах юм биш үү гэж гордож асууж байгаа. Одоо бид нар өнөөдөр хамгийн эмгэнэстэй төсөв та нар арай батлахгүй байх та нар жаахан ажиллаарай. 62 нөхөр байгаа шүү. Чингис Бондтой тэнцвэр хэмжээний өртөө зээл ийм төсөв батлах гэж байна. Одоо тэр 3.8 чинь нэгдсэн төсөв 4.8 чинь аль нэрэн ч бодсон та нар нэг жил одоо Чингис Бондоос илүү ийм хэмжээний гаргалттай төсөв батлах гэж. Дахиад хөрлөө хариулаагүй. Ингээм бол асуугаад ийлээ. Хүүч нь хэдвэ гэж. Чингис Бондын хүүнээс хамаг өндөр хөдөө зээлээр зээл авч байгаа гэсэн үг. Ийм төсөв батлах гам ийм тодтол хийх хэрэг байна. Та нар минь нэг жаахан ухаарад бодоод үзээч. Энэ алт ууг тавьж ашиггүй. Энэ Монгол улсад ашигтай юм хэлж байгаа шүү. За бодоор тагнуулын байшинг би ерөнхий сайд байхдаа дуудлага хөдөлтөгээр хөдөлж ирсэн. Та нар тагнуулын ханган байшин босгож байна. Хөвөлцөн ханган байшин босгож байна. За яах вэ төрийн байгууллага босгох юм байна. Тэр сум баг руу чиглэсэн хөрөнгө оруулалт нэгтээ хоёрын хооронд үр ашиггүй хичнэ юм. Засаж ийн энэ бол. Зааны минут алтай гүшүүний юм. Нэг их 80 төгрөгний төсөв хөрөнгө оруулалтыг шинээр эхлэхгүй химнээд цааш нь айл шиг айл болоод явах байсан юм аа. Тийм учраас би хатуухан хэлчихье. Энэ бол ковидид зориулж батлсан тийм төсөв тодтоод байгаа биш. Сонгуул зориулж батлсан төсвөө хүрлээ. Цэгцэлж чадахгүй орж ирээд өнөөдөр нэг Чингис фонд буюу 1.5 тэрбум Америкт доллартай тэнцвэр хэмжээний алдагдaltaа буюу зээл шүү дээ энэ алдагдал гэдэг чинь зээл авах гэсэн ийм юм хийж байна. За асуулт асууч. Тогтворжуулалтын санныг нэг их 80 биш 150 орчим тэрбум төгрөгтэй болж байгаа юм байна. Одоо харин энэ үе үеийн зас одоо шинэ гишүүд авах гэсэн хэлж. Үе үеийн засгийн газар гарч ирээл тогтворжуулалтын төсвийн тогтвортой байдлын хууль гэдэг хуулийн ийм цоохор болтол нь Хөлбөмбөөр шүршээл өөрчлөлт оруулаад тэгэл тогтвортойш тогтворгүй байдлын тухай хууль батлал хийсэн.
одоо 149 сая тэрүүн төгрөг байгаа тэрний хөрлөө дахиад төсвийнх авдаг юм. Хөрлөө одоо сайд асуулт нэрлэнэ. Гэхдээ гişэнэ жоохон хүн дромжлохгүйгээр хэлчихээ. Та ерөнхий сайд болчих сахах нь гэдгээр сансарт нисцэн байсан цаг үе ойрхон баг шүү. Тэрвээ бас бодож яриа. Би тантаа тийж хуцваа энэ тэрэг гэж ярьж үзээгүй. Над зан характер байдгүй. Та өөрийнхөө хэлдэг үгээрээ хүн битгий томслоод байгаа. Таны ерөнхий сайдээс нь жилүүдэд Монгол улс 4-5 төсөвтэй явж Монгол улсын эдийн засаг эдгээрээ хэвтэх сорин тавьчихсан шүү. Та тэр ингэл дээр суучаад ардын намын халуун харж байгаа хоёр гараа ташаанд авчгаа загнаж дормжилж исэн тэр цаг үе чинь өнгөрсөн шүү яг үнэ хэлэхэд. Ажил хэрэгч парламент үсээд удаж байгаа одоо. Хэвэн ярил яри. Тэгж болохгүй шүү дээ. Та дандаа хүн дормжилж яадаг, хүн гүтгэж яадаг ямар юутай юм бэ? Ингэж болохгүй шүү дээ. Ингэж болохгүй. Би танд хэлье. Таны үед 4-5 төсөвтэй. Хэдийн их найдаар мөнгө хэвлэж гаргаад Цөөн тооны аж ахуй нэгжүүдэд үн тогтворжуулах хөтөлбөрөөр тарааж исэн цаг үе ойрхон. Ойрхон байгаа. Тэрүүгээрээ тэр хүмүүсүүд нь шалгагдаад явж байгаа юм байл юу? Одоо нэг шударгын төвд очишгэн. Та тэгж болохгүй. Энэ өнгөрсөн хугацаанд бий болгосон эдийн засгийн хүндрэлүүдийг босгохын төлөө бид нар ажиллаж байгаа. Босгоод ч ирсэн. Нийгэм шударгаас тогтоох тухай асуудлаар ажиллаж байгаа. Тэргүй хийгээд ирсэн. Имч учраас ард түмэн, ард түмэн хоёр сонгууль дамжуулаад Монгол ардын намд санал өгсөн. Та өөрөө ус төржиж энэ асуудалд ингэж хандж болохгүй. Та бол эдийн засгийн алуурчин. Эдийн засгийг унгасан хүн та өөрөө. Тэгчээд одоо танаар бид загнуулаа суумааргүй байна. Энд ажил хэрэгч яриа өрнөх юм байх гэж ойлгосон. Би урд нэх мундаг байсан та нар нэг сагаад юу юу ч гэнэ тийм хүний Тарих толгоонд байдгүйг та хэлж болохгүй шүү дээ. Танаар бид тэгж дормжлуулж яадаг хүн биш. Оо би ч бас ярина. Тан зөндөө юм ярина. Гэдгийг бүр онцлоод нэгдүгээрт нь хэлмээр байна. Хоёрдугаарт нь тэр төсвийн хөрөнгө оруулалтын үед царцаана гэдэг хөрөнгө оруулалтыг царцаана гэдэг юм гарсан. Энэ эргээд дараа нь Монгол улсад Хоёр дахин өндөр өртөгтөөр эргэж баригдсан. Таны зогсоогоор царцаасан энэ объектууд эргээд Монгол Улсад хоёр дахин их өндөр өртөгтөөр эргэж баригдсан. Олон жил тэр хөрөнгө оруулалтад зогссон. Тийм учраас энэ улсыг бас тэр их хэмжээний хохирол учруулсан ажил бол одоо хүртэл үргэлжилж байгаа. Тэр алдааг бид нэр давтахгүй. Хийгдээд явж байгаа ажлуудыг бид нэр хийгээд дуусгах хэрэгтэй. Тэнд баахан улсын төсвийн хөрөнгө оруулалт хийгдэв. Хаягддаг, үргэлддэг ийм байдлыг бид нар бол гаргаж болохгүй. Тийм учраас энэ бодлогоороо явна. Таны бодлогоор яваад ардын нам бүлгчгүй болтлоо үнсэн шүү дээ. Тэгэхээр одоо та энийг дайлантуулж одоо ус төрийн өс авах гэдэг юм уу, гонзон тооцох гэдэг юм уу, та нэг усад ялагдаад үз дээ та хэрэгтэй. Тэрүүгөө марчиж болдгүй юм уу? Олон жил тэрүүгөө санаж явах юм. Тэрүүг би сонгодгоо шүү дээ. Ард түмэн сонгоод та бид хэд л унаал үз дээ. Тэгчээ тэрүүндээ нэг 100-аар энд орж ирээд олон юм яриад тэг хүн болгонд хавраад явах юм. Та нэг ерөнхий сайд байсан шиг, сангийн сайд байсан хүн шиг нэг жоохон уужуу тавь асуулт хандал та. Ийм л тайлбар хийлье. За, бямц цогт